Таны жаргалтай аяллын зууч Alisa Travel Company. Харин одоо жилийн дөрвөн улирлын аль ч цагт Монгол, Орос, Хятад улсын аялагчдын аяллын голомт байсаар ирсэн Маньчжур хотын аяллын талаар товчхон дуулгая. Аялал жуулчлалын салбартаа онцгойрч гал мэт төөнөх халуун сэтгэлээрээ аялагчдынхаа хайрыг татдаг Алиса Travel-тэй хамт аялбал үзэсгэлэнт Маньчжур хотын дөрвөн одтой зочид буудалд тухалж, өөрийн сонголтоор хоолоо зооглож, эмчилгээний халуун аршаанд биеэ сувилж, усан бассейнд сэлж, Солонгос хуурай саунд алжаалаа тайлан амарна. Түүх дурсгалын газруудыг нь сонирхон музей үзэж, арслан зааны цэцэрлэгт хүрээлэнгээр зугаалж, Маньчжурийн толгод дээр болзоно. Хиймэл нуурын эргээр ч алхана. Мэдээж Гиннест бүртгэлтэй алдарт матрешкан цогцолборыг үзнэ. Түүнээс гадна чөлөөт цагаа үр дүнтэй ашиглан худалдаа хийх боломжтой. Үдэш бүрийн зоог шоу хөтөлбөртэй гэж та төсөөл. Alisa Travel компани аялал жуулчлалын хөтөлбөрт оролцоод Маньчжурт аялаад явж байна. Энэ компанийн аялал бас их тун зүгээр юм. Маньчжурт бас зүгээр юм. Би одоо анх удаа ирж үзэж байгаа болохоор сонирхох юм зөндөө байна. Одоо биднээс энэ матрешка гэдэг дэлхийд хамгийн том мор баригдсан учраас дэлхийн Гиннесийн номонд орсон зочид буудлыг үзэж байна. Дөнгөж сая бид Орос Хятадын хилийг үзлээ. Үзээд явж байна. Би энэ хамт олонд талархаж байгаагаа илэрхийлье. Бас энэ хамт олноор үйлчлүүлбэл алдахгүй юм байна шүү гэдгийг би бас авьяасаа та бүхэнд хэлье. За, байгууллагынхаа залуучууд хамт олонтойгоо энэ Alisa Travel хувьцаат компаниар үйлчлүүлж сэтгэл их хангамжтай байна. Үнэхээр сайхан юм үзлээ. Ёстой хэлэхгүй галга. Хэрэв аялагчид өөрийн хүслээрээ санаа нэгдэн урагшаа гэвэл тусгай хөтөлбөрөөр ч үйлчилнэ. Мэргэжлийн гэрэл зурагчин адал явдалд аяллын тань хором мөч бүхнийг алдалгүй хальсанд буулгаж зугаатай жаргалтай дурсамжийг тань мөнхлөнө. Аа тийм, нэг зүйл сануулхад хэрэв та худалдаа наймаа хийх зорилготой бол таныг брендийн бүхий л дэлгүүрүүдтэй холбож зуучилж өгнө. Аяллын бүхий л цагт Алиса Travel-ийнхэн тантай хамт байж аюулгүй байдал, эрх чөлөөт аяллын тань луужин болно. Анги, хамт олон, найз нөхөд, гэр бүлээрээ аялахад хамгийн тохиромжтой аялал бол мэдээж Маньчжур хотын аялал. Таны жаргалтай аяллын зууч Алиса Travel Company.